Монгол Улсын Их Сургуулийн шинжлэх ухааны сургууль. Монгол Улсын Их Сургуульд байгаль, нийгэм, хүмүүлийн суурь шинжлэх ухааны салбаруудын хөгжиж ирсэн уламжлал, эрдмийн чадвар туршлагад тулгуурлан дэлхийн тэргүүлэг их сургуулиудын загвар хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн шинжлэх ухааны сургуулийг 2013 онд байгуулсан. Тус сургууль нь суурь шинжлэх ухааны олон чиглэлээр судалгаа, сургалт эрхэлдэг томоохон төв болохын хувьд ирээдүйд судалгааны их сургууль болон хөгжих Монгол Улсын Их Сургуулийн эрхэм зорилго, стратеги төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд ихээхэн чухал үүрэгтэй. Одоогийн байдлаар тус сургууль шинжлэх ухааны суурь чиглэлүүдээр сургалт, судалгааны ажил эрхлэн явуулдаг мэрэгжлийн 19 тэнхимд 470 гаруй багш, 90 орчим мажилтан, бакалаврын төвчний 9200 гаруй оюутан, агсан төвчний 1900 гаруй суралцагчтайгаар үйл ажиллагаа явуулж, 36 багц хөтөлбөрөөр бакалаврын, 41 хөтөлбөрөөр магистрийн, 24 хөтөлбөрөөр докторийн сургалт эрхэлж байна. Шинжлэх ухааны сургуульд сурсанаар оюутан та гүн гүнзгий мэдлэг, олон талын чадвар эзэмшиж, бүтээлчээр сэтгэх, асуудал шийдвэрлэх аргад суралцсан. Шинжлэх ухааны олон чиглэлээр үрдөнтэй суралцах орчин нөхцлөөр хангагдана. Профессор багш судлаачдын үдирдэн гүцэтгэж байгаа судалгааны төсөл хөтөлбөрт оролцсон ажиллах боломжоор хангагдана. Суралцах хөтөлбөрөө өөрөө сонгож бүрдүүлэх замаар бие даан суралцах орчин нөхцлөөр хангагдана. Тус сургуулийн төсөвчдөд шинжлэх ухаан, соёл, боловсрол, улс төр, эдийн засаг, аж үйл төр, уул уурхай зэрэг олон салбарт амжилттай ажиллаж байна. Тус сургууль суралцсанаар танд өөрийгөө нэгэн хөгжүүлэх, шинжлэх ухааны шинэлэг мэдээлэл, гүн гүнзгий мэдлэг эзэмшиж, олон талын чадвар бүхий мэрэгжилтэн болж бэлтгэгдэх боломж бүрдэх болно. Байгалийн ухааны салбар, математикийн тэнхим, физикийн тэнхим, химийн тэнхим, биологийн тэнхим, газар зүйн тэнхим, геологи, геофизикийн тэнхим. Монгол Улсын Их Сургуулийн шинжлэх ухааны сургуулийн харьяа геологи, геофизикийн тэнхим нь Монгол Улсын үндсэн хууль, боловсролын тухай хууль, төр засгаас боловсролын талаар явуулж байгаа бодлого, Монгол Улсын Их Сургуулийг хөгжүүлэх төлөвлөгөөний дагуу олон улсын жишээнд нийцүүлэн геологч, геофизикч мэрэгчлэр бакалавр, магистр, докторийн зэрэгтэй геологи, геофизикийн шинжлэх ухааны олон салбарт ажиллах чадвар бүхий тэргүүлэх зэрэглэлийн мэрэгжилтэн бэлтгэдэг багш, ажилтан, оюутан залуусын сурч боловсрох, хөдөлмөрлөх, хов хүн өөрөө өөрийгөө хөгжүүлэх тааламжтай орчныг бүрдүүлсэн сургалт эрдэм шинжилгээний байгууллага болох эрхэм зорилготой нэгж юм. 2014 онд Монгол Улсын Их Сургуульд явагдсан бүтцийн өөрчлөлтийн дагуу Монгол Улсын Их Сургуулийн геологийн тэнхим болон геофизикийн тэнхим нэгдэж геологи, геофизикийн тэнхим болж өргөдсөн ба одоогийн байдлаар нийт 15 профессор багш, нэг туслах ажилтан, нэг лаборант болон бакалаврын төвчний 200 орчим оюутан, 90 гаруй магистрант, докторанттайгаар сургалт, судалгааны үйл ажиллагааг эрхлэн явуулж байна. Монгол Улсын Их Сургуульд геологийн салбар 1960 онд, геофизикийн салбар бол 1965 оноос эхэлсэн. 1990-ад оноос эхлүүлээд геологч, шатгагч малтамлын геологч, геолог эрс байлгийн менежмент, геофизикч төгтвөрүүдээр мэрэгчлүүд бэлтгэж ирсэн. 2013 онд Монгол Улсын Их Сургууль шинжлэх ухааны сургууль байгуулагдсанаар энэ геологийн болон геофизикийн салбарууд нэгдэж геологи, геофизикийн тэнхим шинээр байгуулагдсан. Одоо манай тэнхим геолог болон геофизик гэсэн хоёр хөтөлбөрөөр бакалавр, магистр, докторийн шатлсан сургалт явуулж байна. Монгол Улсын Их Сургуулийн геолог, геофизикийн тэнхимийн багш нар Монголын геологийн бүх талын чиглэлээр эрдэмтдийн судалгааны ажил хийж ирсэн. Түүн дотор бол Монгол орны тектоник, геодинамик, геоморфологийн судалгаа, Монголын нүүрс, алт, зис, хат тоглог цайрын ордын судалгаа, сэр нутгийн палеонтологийн судалгаа, гадаргын болон гүний геофизикийн судалгааг гүйцэтгэж эрдэмтдийнхээ ажлын үр дүнг олон улсын сэтгүүлүүдэд хэвлүүлж хэлсэн. Америк, Хятад, Япон, Солонгос, Австрийн зэрэг улсуудын судалгааны байгууллага, сургууль хүрээлэн төвүүдтэй хамтран ажиллаж, судалгааны үр дүнгээ хуваалцаж, манай төгсөгчд, бидний шавнар, мөн бидний хамтран ажилладаг эдгээр эрдэмтдийн судалгааны байгууллагад эрдмийн зэрэг цолоо дэвшүүлж, магистр, докторийн зэрэг хамгаалж, хамтран судалгаа хийж, судалгааны үр дүнгээ мөн олон улсын эрдэмтдийн сэтгүүлүүдэд хэвлүүлж байна. Геолог, уул уурхайн салбар бол Монгол Улсын эдийн засгт маш чухал салбар. Энийг хүн болгон мэднэ. Гадаадын болон дотоодын хөрөнгө оруулалтын үлгэмж дийлэнх нь энэ салбарт хийгдэж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхлээр
геолог уул уурхайн салбарт сайн мэрэгжлийн хэрэгцээ бол маш их байгаа гэсэн үг юм. За сүүлийн статистик мэдээнээс харахад салбарын ажлын байрны тоо, ажилчлагчдын цалин өснө хэмжээ бол жил бүр тасралтгүй нэмэгдэж байгаа юм. Манай Тэнхимийн геолог хөтөлбөр бол яг энэ хэрэгцээнд шаардлагад зориулан мэрэгжлүүд бэлтгэдэг ийм хөтөлбөр юм аа. Манай геолог хөтөлбөрийн нэг онцлог бол онлайн сургалтыг дадлагтай ослуулан явуулдаг. За өөрөөр хэлэх юм бол манай оюутнууд сургууль дээр үзсэн онлайн мэдлэгээ үйлдвэрлэлийн дадлага лабораторийн судалгаагаар баталгаажуулдаг гэсэн үг юм. За үүний үр дүнд манай оюутнууд бол нэлээд сайн чадварлаг мэрэгчлүүд болж төгсдөг. Төгсөгчд маань бүгдээрээ 100% ажлын байртай болдог. За зөвхөн дотоодод гэлгүй гадаад мөн мэрэгчлэрээ ажиллаж байна. Үүнээс гадна манай оюутнууд компани тэтгэлгээр суралцдаг. За ингээд оюутан сургууль төгсгөөс өмнө ажлын байртай болж чадж байна. За энэ жилийн байдлаар бол манай бакалавр оюутнуудын 30% нь төрөл бүрийн компаниудын тэтгэлгээр суралцж байгаа юм аа. Тус тэнхимийн багш судлаачид зөвхөн сургалт төдийгүй стратеги, палеонтолог, палеонтолог, геотектоник, структур геолог болон геоморфолог, петрографи, минерографи, ашигт малтмлын ордын геологийн тогтос ба үдржилтийн гарал үүсэл, бодисын бүрэлдэхүүн, нүүрсний петрографи, шатах ашигт малтмлын геолог, органик геохимийн судалгаа, бүх төрлийн насжилтын судалгаа, эрэл, хайгуул, нөөц уялаг, эдийн засгийн мөнлөгөө, төсөв судалгаа, геотехник, гидролог болон газар доорх усны чанар, ДЖМ-ийн судалгаа, геофизикийн өгдлийн боловсруулалт, тайлал, петрофизикийн судалгаа, ирлийн геофизикийн судалгаа, дэлхийн царц тасын тогтцын судалгаа, нарны цацрагийн энергийн нөөцийн судалгаа, газар хөдлөл, сейсмологийн судалгаа зэрэг шинжлэх ухааны олон чиглэлээр эрдэм шинжилгээ, судалгааны ажил гүйцэтгэж байна. Геолог геофизикийн дэнхэмд геологийн сүр судалгааны лаборатори, агаар мандлын оптикийн хэмжилтийн лаборатори, геотехник дээж үйлдвэрлэлийн лаборатори зэрэг судалгааны лабораториуд, минералог, петрографийн лаборатори, шатах ашигт малтмлын лаборатори, хэрэглээний геофизикийн лаборатори, палеонтологийн лаборатори, геотехник инженер геологийн лаборатори, геофизикийн мэдээлэл боловсруулалтын лаборатори, петрофизикийн лаборатори, астрономийн кабинет зэрэг сургуулийн лабораториуд ажиллаж байна. Онлайн геофизик мэрэгчлэр төгссөн төгсөгчд маань шинжилгээний академийн хүрээлэнгүүд ихтэй сургуульд голлон ажиллаж байна. Ялангуяа шинжилгээний академийн одоо орн геофизикийн хүрээлэнд газар хөдлөл, соронзон судлал, астрометрийн судалгааны чиглэлээр ажиллаж байна. Ашигт малтмлын эрлэл хайгуулын геофизикийн чиглэлээр төгсөгчд маань геолог, геофизикийн хайгуулын компаниуд мөн уул уурхайн компанид геофизикчээр ажиллаж байна. Ер нь Монгол орны геофизикч гэдэг энэ мэргэжил яагаад хэрэгтэй юм бэ гэдгийг би хоёрхан жишээгээр тайлбарлая. Монгол орн маань бол газар хөдлөлийн өндөр идэвхтэй юм бүсэд байдаг. Тэгэхээр газар хөдлөлийг судалдаг гол мэрэгчлэнүүд бол геофизикч, сейсмологчдыг бэлдэх ажил бол улс орны аюулгүй байдалтай холбоотой юм ажил юм. Нөгөө талаас Монгол орн ашигт малтмлын ариун их нөөцтэй олон ч орд газрууд нээгдсэн. Гэвч сүүлийн үед бол орд газрын нээх энэ эрх хайх ажил бол илүү төвөгтэй болж байна. Ихэнх ордууд бол цаашид нээгдэх ордууд бол илүү гүнд төвөгтэй байршил байна. Энэ тохиолдолд геофизикийн хайгуулын аргыг өгөхөд хэрэгэлдэх. Ирээдүйд бол техник технологи хөгжихийн хэрээр геофизикийн багаж төхөний төхөөрөмж сайжрахын хэрээр геофизикийн хайгуулын хэрэгцээ, геофизикийн аргын хэрэгцээ, геофизикч мэрэгчлийн хэрэгцээ бол олон үсэнд нэмэгдэнэ. Монгол Улсын сургуулийг 2013 онд геофизик мэрэгчлэр төгссөн. Мэрэгчлэрээ өмнө Солонгос улсад дадлаг хийж, бүгд найрамд Франц улсад магистрийн зэрэг хамгаалсан. Одоо орн геофизик судалгааны хүрээлэнгийн газар хөдлөлийн салбарт эрдэм шинжилгээний ажилтан хийж байна. Уг мэрэгчлэл нь олон салбарт хүрэх чадвартайгаас гадна гадаад болон дотоод нэгдээд сургуулиудын тэтгэлэг хөтөлбөрт хамрагдах боломж ихтэй. Би мэрэгчлэгийг сонгосноо баяртай байна.